Сайн байцгаана уу манайхан. Киноны маань эхлэлд хүнд зодуулсан юм шиг, дээрэмдүүлсэн юм шиг ямартайч үнэхээр хэвийн бус сандарсан байгаа охин гүйж байгаагаар гарнаа. Охин нилээдгүй гүйж байгаад гүүрэн дээр гараад доогуур нь явах машинуудыг ширтэн зогсноо. Арай үсрэх гээд байгаа юм шүү дээ. Энэ охинд юу тохиолдсон бол? Саяны үйл явдлаас 3 сарын өмнө саяны гүйж байсан охин маань харагдах түүнийг Лилия гэдэг аж. Лилия харваас зүйлт холбоот улсын үеийн хуучны байранд амьдардаг нь харагдах. Жаацтай зураг энтрэ боогод хааныг тийшээ явахаар бэлдэж буйна илт. Энэ үед хонх дууран Лилигийн найз бололтой нэг охин орж ирэх ба Лилич их баярлсан байдалтайгаар ээжтэйгээ хамт Америк явахаар болсон тухайга найздаа хэлдэг. Энэ хоёр удалгүй дэлгүүр ороод мань Лили тамхи зээлээр авах гэж оролдохч худалдагч нь юр халгаасангүй. Би удахгүй Америк явчихсан заа юу? Мусука. Энтергээд бас харааж мараагаад худалдагчийн нервийг бараад бас зүггүй гараа. Гадаа тэр хоёр ярилцсан сууха Лилигийн ээж нь тэнд амьдардаг Орос найз залуутай болж л дээ. Тэгээд ээж охин хоёрыг хамт авч явахаар болсон нь энэ байж. Энэ тухайгаа найзтай хэлэн Америк явна гэдэгтээ бөөн баярлсан охин Америк гэж тэр хабарныг орлох үеэр тэдний байрны дүү бололтой нэг хүү ирснэ. Юу болоод Америк гэдэг ан гэхэд түнд ч бас Америк явахсан тухай баяртай мэдээгээ хуваалцдаг. Орой галтгоондоо ээжтэйгээ ээжийнхээ найз залуутай хамт хоол идэж буй дүр зураг харагданаа. Энэ халзан нөхөр нөгөө Америкт байдаг хүн бололтой. Тэгээд ээж нь хэлж байна. Би найз залуутайгаа эхлээд Америк явнаа. Дараа нь чамайг татах тухай бодноо л гэж байна. Намайг үлдээх гэж байгаа мó гэхэд чамайг бүр мөсөн үлдээсэн ч чадна шүү гэж хэлэх ээжигээ сонсон Лилия гомдон өрөөндөө багасан юмнуудаа буцааж гаргаж тавьдаг. Энэ үед ээж нь найз залуутайгаа орон дотроо нилуурцгаан хоёулахнаа сайхан амьдрнаа гэж хэмнэлдэж байгаа нь Лилид сонсогддог. Маргааш өглөө ээж нь найз залуутайгаа явхаар машинда ачаануудаа ачаад байж явах үеэр буцаж орж ирэн охиндоо баяртай гэж хэлэхээр гэрлүүг орох үед Лили түүнийг тоохчгүй суухаж дуртай дургууныг тэрвүүлсэн болох. Яг үндэ тоохчгүй биш л дээ. Зүгээр л гомцсондоо л ингэж сууж байгаа штэ. За тэр. Ингээд араас нь гарч гүгээд ээжигээ битгий хаяж яваачтай гэж уйлангууч Лилийг харахад дотор зурсх юмэр. Даа чин ээж нь гэж нэг юм охин хаяад яваад өгнө. Лилия ээжийнхээ араас үлэн шавартай холилдон үлднэ хөрхий. Ингээд гэрлүүгөө ороод гомцсондоо ээжийнхээ бүх зургийг ураад сууж байдаг ч удалгүй хөрхий буцаагаад ливлүүлнэ. Яг нэвээр түүний хамаатны эгч нь орж ирээд чамд энэ байр томдноо. Чи байрны мөнгөнд ч төлж чадахгүй. Миний амьдарч исэн жижиг байр чамд яг таарна. Гэт хөрхий Лилияг маань хуучин байр руугаа хөөж орхидог. Ганцаараа үлдсэн охин яаж зогоох юм бол доо. Өглөө хичээлдээ хоцроод орох үед нь шалгалтын хариу тарааж буй багш. Чи чинь Америк руугаа явчихаагүй мó айн гэж ожилноо. Бас болоогүй чамайг сайхан ирээдүг хүлээж байна да гэд муу авсан хуцыг нөхтөл Лилия уурлан би сайхан амьдрнаа хараарай гэж хэлээд хаалга савн гарч оддог. Одоо ингээд бараг сургуулаа хийж байгаа мó да. Дүрсэлгтэн нөгөө Лилиягийн байрны дүү Володя гэхүү саксны шид рүү чулуу шидээд л байж байхаа ер нь л гэртээ харах дургүй байрын хүү аж. Бодод бас ар гэртэл асуудалтай байх л та. Лилиягийн гэрлүү явж хэдэн бандрыг хараад тэр даган хамт Лилиягийн дорноо. Нэгнийндээ цугласан өсвөр үеийнхэн дарбаад ханайдны имэнт руугаад мансурцгаана. За тэгээд нэг нэгээрээ үнсэлцээд эхэлнэ. Мань Володя Лилияг үнсэг санаатай бас жоох юм байж. Ингээд сайн дарвцгаасны дараа Лилия сэтгэлээ уудлан уйлаад сууж байтал нөгөө хамаатны гэдээс их чинь гаднаас орж ирснээ бацкануудыг бүгдийг хөгөөд гаргацдаг. Нөгөө Володя чинь гэрлүүгөө орсон боловч аавда хөөгдөөд л гарч байгаа. Ингээд дүрсэлгдэн хөөрхийнхүү нэг гүрэн дээр очихсан юу их гэж байна нөхөр. Удалгүй түүн санаа зовсон Лилия маань араас нэрж Володя хүүтэй нилээн ярилцаж тайвшруулж байгаад гүрнээс эсэмэнд буулгадаг. Лилия энэ гүрийг нь олоод ирж гэнэ гэж бодохоор өмнө нь ч гэсэн энэ Володя хүү энэ гүрлөө хэд иржсэн л баг. Ингээд гэрээсээ хөөгцөн Володяг Лилия гэртээ хонуулахар болдог. Тэр хоёр буудан дээр сун шүнжин ойр зургийн сониочин за тэгэл хүнд хэцүү амьдралынхаа талаар ярилцгаа. Володя Лилия гэрээгүй бол гарцаагүй амиа хорлох байсан гэдгээ хэлдэг. Бас таныг ийм байдалд оруул би ч гэсэн аварнаа л гэж авж байна. Дараагийн өдөр нь Лилия охин нөгөө томроод гарсан дэлгүүртээ ороод хүнсний зүйл авахч мөнгө багтаа байсан учраас авсан зүйлсээсээ дийлэхийг нь буцаад лангуунд нь тавьдаг. Ээжээсээ захидал ирүүлж юу над руу мөнгө явуулсан юм болов уу гэсэн горилогтой үе шуудангаа үзэгч хов хосон байсаар л байлаа. За ингээд нөгөө ихэн дулзаад байсан ангийнхаа найзтай нийлж аваад байдгаараа хангалцсан. Ойролцоо хот руу галт тэргээр явж байгаа дүрс харагданаа. Энэ найз нь Лилияд хялбар аргаар мөнгө болох арга зааж хэмгэн. Ингээд мань хоёр клуб ороод бүжиглэж гарнаа. Гэтэл ирчүүд найзыг нь эргүүлээд авах мөртлөө Лилияг тоож байгаа ч хүн алга. Залуучууд тоохгүй байсан болохоор ганцаараа баарны текэн дээр тамхи татан найзыгаа хүлээн сум. Дүрсэлгдэн хоёр охин маань галт тэрэгний буудлын руу алхаж байгаа дүрс гарахва. Лили найзаасаа ямархуу байсан. Гайгүй мөнгө олж чадуу гэх мэтчлэн асуугаад байгааг бодоход энэ найз нь биеийн үнэлдэг болж таарлаа. Ингээд Лилия гэртээ нам унтаж байтал хаалгыг нь хэн нэгэн төгсөж гэнэ.
Очоод нийтэл өчигдөр хамт бар орсон найз нь аавтайгаа зогсож ирсэн оо. Энэ чиний өчигдрийн мөнгө. Мөнгөө буцаагаад авав. Гэд яваад өгтөө зэрэгцэн аав нь Лилия руу миний охиныг урууд татсан охин энэ байх нэ гэсэн байдалтай муухай харж агаад яваад өгдөг. Тэгэхээр энэ найз нь аавдаа баригдангуудаа манай гимгүү Лилияг биеийн үнэлэгч гэж аавдаа бухсан болж таарлаа. Лилия сургууль дээр очин найзтайгаа уулзах үеэр өнөөх нь нөгөө эртдийн бүлэг банд нартай сууж байна. Тэр хэдийн Лилия руу харж байгаа арцыг нь хардаа. Энэ найз нь л өөрийнхөө болохыг Лилия тохон хаасаагүй ярьж аваа бололтой. Лилияч өглөөний явдлыг гайхах асууж авах үеэр бандарын нэгэн нэрж таарахва нөгөө найз нь гинтэл би чиний олсон мөнгөөр яах юм? Наад ч угаасаа л чиний мөнгө шүү гэж жишимчгүй худлаа ярин тэр бандтай яваад өгнө. Найзаач хатдаа. Энэ гайтай мөнгийг нь шидчихэд өөрийг нь ганц ойлгодог байрны дүү Володятайгаа болсон явдлын талаар ярилцсан сандал дээр сууж байх үеэр нөгөө банд нар чинь нэгнийхээ гэрийн балконоос Лилия охиныг завхан амтан биеийн үнэлэгч энтергээд болохгүйгээр хараан орилж байлаа. Энэ үед Лилия тоосон чинжгүй Лилия Forever гэсэн үгийг сандал дээрээс илэн сууж байдаг. Лилияг гэртээ харах үед тогны мөнгөө төлөхгүйгээд тогийн тасч өргөжээ. Яс мөнгө олж тог байрны мөнгөө төлөх хэрэгтэй байсан тул Лилия охинд ганц л тусламжгүй хүн байв. Түүний хамаатны эгч. Заавас хамаатны хүн маань юм чин туслахгүйгүй дээ гэж яваад очтол өөдөөс нь Лилигийн хоёр өрөө байранд намдарч иж Лилияг огтхон ч авч хэлцсэнгүй. Ээжтэйгээ адилхан бие зараад мөнгө болохгүй юу чи? Надад ямар ч хамаагүй гэж авч байна. Яасан ч өөдгөө юм бтэ. Энэ кинонд дэр ер нь хүн шиг хүн гарах нь уу? Галтгооноос нь ганц хоёр идхэн барьж аваад тэднийхээс гараад явнаа. Оройн гэрээсээ хөгжсөн Володя хүүтэй ярилцсан сууж байгаа харагдахаа өнөөдөр Володя хүүгийн төрсөн өдөр юм гин. Мөнгөтэй болохоор чамд бэлэг авч өгнө л гэж байна. Сэтгэл нь сайхан юм да. Мөнгө олох хэрэгтэй байсан тул маргааш нь гудамжинд гэрийнхаа хуучин юмнуудыг зарах гэж оролцсон ч хинж авсангүй. Энэ үед Володя түн дээрэн тэр хоёр хаягдсан барилга руу очиж сэлгүүцгээр шийднэ. Зөвлөлтийн үеийн хуучин цэргийн байгууламж дээр дотор нь алхаж байхдаа Лилия аавыгаа цэргийн хүн байсан л гэж сонссон. Зүгээр ээжтэй маань унтахыг хүсдэг хүн л байсан гэж мэднэ. Гэж ярхан сэтгэл өвдмөр. Володя энэ барилга дээр гэрээсээ хөөгцсөн үед хаяа ярьж хонд юм байна л да. Лилийг дагуулan өөрийнхөө хаяа хонголдог өрөөг үзүүлж байхдаа тэр хоёр цаван үнэрлэн мансуурцгаадаг. Ёстой зад загинчмар хогнууд юм да. Энд нээр муу гэж мэдтгүүл юм бах та. Ингээд мансуурсан хоёр багийн барилгын дээвэр дээр балаарж буцаад нөгөө өрөөлөгөө орж хэвдэцгэх үед мань Володя өгсний дараа хүн бүхэн сахиусан тэнгэр болтгоо гэж боддог тухайга ярьдаг. Үүнийг сонсон Лилияч нэг хэмэрлгүй байж байгаа тэндээс гарan гэрлүүгээ хардаг. Гэрлүүгээ орох замд дахиад л нөгөө шуудангийн харьцгаа шалгатал энэ удаад ашгүй захидал иржээ. Нэ хартал нийгмийн халамжийн газраас түүнийг дуудсан байв. Маргааш өглөө нь эртлэн босож нийгмийн халамжийн газар горилготой яваад очтол хал хийсэн муухай мэдээ сонсхон тэр. Түүний ээж байх үргээсээ татгалзсан Лилияг өөрийнхөө хөвгт байлгахаас хассан байх нь тэр. Энийг сонссон охин хараад ээжийнхээ үлдсэн зургуудыг шатааж байгаа нь ээжигээ дурсамжаасаа бүрмөсөн арчих гэж байгаа юу л гэлтэй. Асран хамгаалах гэр бүлгүй идэх хоолбай тухай тогчгүй болсон хөрхийн охин нөгөө галт тэргэнд сун хот явж буй дүр зураг харагданаа. Тэр мөнгө олохын тулд энэ замыг сонгохоор шийдсэн бололтой. Ингээд өмнө нь найзтайгаа орж байсан баарандаа буцаж ороод ганц үе залуусыг эргүүлэхээр бүжгийн талбайд бүжиж гарнаа. Бодолгүй нэг костюм өмссөн ахмиг насны ах ирээд Лилиятай төгссөн бололтой гэлүүгээ авч явахаар болдог. Ингээд гэрт нь ороод анхудаа энэ зүйл хийж үтсэн түүнд үнэхээр амар санагдсан бололтой гарч ирээд шууд л буулжиж орхидог. Ямар л ойлгүй байх вэ угаасаа. Мөнгөтэй болсон охин өөрийн жижиг хоттой ирэн дэлгүүр орж овоо хөргөн хүнсний юм хом цоглуулад бас нүрэнд нь хөөхөн мишэл тодорсон байгаа харагдана. Зөвхөн өөртөө юм авсангүй. Володя хүүд бэлэг авч өгнө гэж амлаж байсан амлалтаач биелүүлэн саксны бөмбөг бэлгэлэхэд энэ нь Володягийн авч байсан хамгийн гоё бэлэг болдог. Дүрс солигдсон Лилия охин нөгөө дашин заамсан нөгөө л галт тэргэндээ суусан байлаа. Ингээд бааранд орон өөрийнхөө үеийн бололтой нэг залуутай чухмал харсч идэлцээд байж байтал нэг хөгшин ах дундуур нь зөсч орж ирснээр Лилияд санал тавин аваад явцдаг. Мань ахихаас гараад явж байхдаа зэрэгцэн нөгөө бааранд харалцаад байсан залуу машинтайгаа дөгч очсноо хаашаа явах юм хүргээд өгөө л гэж байна. Гэтэл Лилиягийн хамраас цус гарсан байх ба саяны үйлчлүүлэгч нь цохиод авсан бололтой шүү. Мань залууч өөрийгөө танилцуулан яахчгүй зүгээр л хүргээд өгье. Санаа зовлтгүй. Гисээр байгаад машиндаа суулгаад аваад ив. Эддээ хүмүүс минь танихгүй машинд л сувдаа. Лилия түүнээс чи ч гэсэн надтай унтмаар байна уу гэж залхсан байдалтай асуухад үгүй чамайг зүгээр л аюулгүй оруулаад өгье л гэж утсан гэж авч байна. За тэгээд яг оруулчгийн даваан дээр хоёулаа дараа уулзч болох уу гэж. Нөгөө зүгээр хөргөж өгнө мөн гэж яасан бэ? Лилияд мань залуу гайгүй таалагдсан бололтой энэ хоёр дахин уулзч болцохоор тохирлоо.
Энэ хоёрын яриаг Володихүүд сонхоор сонсон зогсож байхаа Лилия тэр залуу зүгээр л чамтай унтах гээд байгаа шүү дээ. Өдөр шөнөжин шалхан залхмаар. Ингээд товлсон өдрөө товлсон цагтаа Лилия өнөөх залуутайгаа болсон цагийг их сайхан өнгөрөөж өдөржингөө инээ баясаж их сайхан харагданаа. Мань залууг Андрей гэх ба ер нь гайгүй залуу болдог шүү. Эхний болзон дээрээ бүр үнсэлцээл авлаа мань хоёр. Хэд хоног тэр хоёр болсон их л хурдан татансж яах өгөөд мань залуу Шведэд амьдардаг гэдгээ хэлээд хоёулаа хамтдаа тэнд амьдарцгаая. Энэ амьдралгүй газар юугаа хийхвтэ гэж санал тавина. Тэр орой Володя Лили хоёр ярилцсан сууж байтал тэдний гэрт нөгөө эртэдийн банд нар чинь дайраад ороод ирнэ. Ингээд Володяг тэндээс хүн Лили охиныг дарж аван бөөнөрөө бүлэглэн хүчрхийлж буй үнэхээр аимшигтай дүрснүүд харагддаг. Банд нар гараад явсны дараа Володя орж ирэхэд Лили Володя тандан би чамайг новшин газар ганцаараа гэж үлдээхгүй. Надтай хамт Швед юу гэж хэлдэг. Ингээд Лилия Андреас Володиг хүүхч гисэн хамт авч явж болох эсхийг асуунаа гэж Володяд хэлэгч юм Володиг асуух мантай. Найз залуутайгаа нийлүүрээд завгүй. Лилия Андреас боломж гаргаад Володиг асуухч цаатах нь барааснаа шууд үгүй гэж чадахгүй. Үгүй яах вэ захирлаасаа асуугаад үзээл гэж байна. Угаасаа худлаа л да. Ингээд явх өдөрч ирж Лилия маань Володяд баяртай гэдгээ хэлэх гэсэн ч цаатах нь гомдоод гараад гүйчнэ. Ингээд Лилияг авахаар Андрей ирэн тэр хоёр машиндаа юмнуудаа хийж байтал мань Володих хүү гомдлын харцаар хараастай. Энэ үйл явдлыг нь харахаар ээж нь найз залуутайгаа явахдаа Лилияг хайд явсан хэсэгтээ тунчиг адилхан. Лилия Володягаас уучлалтгүй дуудагч тултлаа гомдсон Володя цааш гүн оддог. Ганц өөрийг нь ойлгодог хүн байхгүй болсноос ч тэр үү яасан Володих хүү гэрээсээ баах юм авч гарч ирээд орцсондоо ун амиа хордлож орхино. Лилия Андрей хоёр нисэх буудал явж явах замд Андрей гинтийн зүйл хэлдэг. Түүний эмээгийнх нь би нэг мууцсан юм байх. Тэгээд эмээгээ эргэчгээд араас чинь яваад чи төрүүлээд Швед рүү очижээ. Манай захирал тосноо санаа зовтгоо л гэж байна. Юу л болох гээд байна да. Хөөрхий Лилияч нэг юм бодлого Андрейг үнсээд удалгүй араас ирээрээ гэд анх удаа хилэндээ салхнаа. Онгоцон цоож үзээл пассворттой болж малцсан манай хүнд итгэл найдварын гэрэл дахин гэрэлтэж эхэлж байгаа нь илт. Анх удаа танихгүй улс дэржүү Лилия маань эск буудлын дээр буух үед түүнийг Андрейн захирал гих нэг Швед бололтой нөхөр тосч авнаа. За ингээд машинд цун явж явах үеэр пассвортыг нь нэхэд авчлаа шүү. Ингээд Лилияг нэг байрны хэдэн жил давхар тэмдээ нэг байранд оруулснаа гаднаас нь соожлоод явчлаа. Энэ ч ноото шүү. Хөөрхий Лилия хүн энд Андрейтай амьдрах юм шиг байна гэж бодон хөргөгчөндөх мууцсан юмнуудыг нь хаян хөөрхөн цэвэрлэгээ ичгээд усанд ороод байж байтал гаднаас нөгөө нөхөрч орж ирснэ. Угаалгын өрөөлөв орох үед Лилия болоочтой гуй гэж орилохва. Үзэгдэл солигдсон ванны хөшиг энтер салаад унтсан. Лилия охины царайнд нөгөө итгэл найдварын гэрэл нь байхгүй болсноос харахад одоо л юу болоод байгааг гадарлаж ихчвөө мэд. Тэр Андрей гэдэг нөхөр зүгээр л Лилияг Швед рүү хүний 8-нд явуулсан байгаа нь энэ байж. Бүх зүйл буруугаар иргэснийг ойлгосон охин хаалгаанууд нь тусламж гуйгч нөгөө нөхөр чинь доор намдэрдэг бололтой. Гүүж орж ирснэ. Чи яагаад хүмүүсээс тусламж гуйгаад орилоод байгаа? Ингээд ойл чамайг алж орхин шүү. Эсвэл чамайг цагдаад барьж өгөөд нутг руу чинь буцаагаад тэнд манай хүмүүс чамайг ална. Гих зэрэгээр хөөрхий охиныг зодон айлган сүрдүүлдэг. Ингээд мань нөхөр Лилияг машиндаа суулган 9 жорын эрэгтэйчүүдэд биеийг нь үнэлүүлж ашиг хийж байлаа. Энэ бүх яргаллыг Лилиягийн өнцгөөс харуулдаг ба яг нь эсгүүдийг харуулхад нэлээд эвгүй тул бүтгүү гаруудыг ингээд л халт харуулжээ. Нэг байршлаас нөгөө рүү зөгдөн ирчүүдийн зугаа гаргаж өгөх Лилия охин. Нүдэндээ нулимс цэлэгнүүлэн Андрей гэрнэ гэж стил найдлага тавьсаар байх ба Андрей гэж хүн ирэхгүй хүүхэд мэн гэдгийг мань захирлын амнаас сонсч байж л үннийг хүлэнсчөрдөг. Андрей. No, Андрей. Андрей is coming. Өдөржин хүүхэд тамлчаад тэр авч өгж байгаа хоолыг нь хардаа. Лилия охины зүудэнд нас орсон Володя хүү орж ирэх ба тэр сахиусан тэнгэрийн далавчтай байгааг бодоход өөрийнх нь хэлснээр сахиусан тэнгэр болсон бололтой. Энэ үед тэрээр Лилияд нас орсон гэдгээ хэлээд амиа хорсондоо харамсаж байгаа. Чи л ийм үйлдэл хийж болдгоо юм шүү. Чи ганц л амьдрна гэж амжилан загч байгаа нь нэгийг бодогдуулахаар. Яг энэ үеэр Лилия охин зүуднээсээс ирэх ба энийг дүнөгчөө орж ирээд нүрэ хурдан бод. Үйлчлүүлэх чүлээгээд байна. Хурдал гэж захиргаатахад угаалгын өрөөнд орон үсээ хажлан нүрэ албаар муухай бодон өөрийнхөө зүгээс эсэргүүцлээ илэрхийлэхэд мань захирал охиныг амар загин зодчихсноо машиндаа суулган үйлчлүүлэгчдээр аваачиж өгөөд мөнгө аваад охиныг оруулнаа. Энэ удаагийн хүн Лилияг өөрийнх нь охин шиг байхыг шаардсан загинж эхэлдэг. Хүн алчгүй те энэ мэдэл мотчоо. За ингээд ажиллаа дуусгасан Лилияг байр руугаа буцаан зөөж явах үеэр Лилия амжид зутгах гэж оролдогч тэр дорол баригдан дахиад цусаа гартал зодуулнаа. Ингээд Лилияг авчран оруулах ба удалгүй сахиусан тэнгэр болсон Володя дахиад гарч ирэх ба Лилия энэ удаад ч гэсэн зөвлөж байгаа бололтой. Саяны муухан хаалхад хүчгээ мартаад гарч гаж. Одоо л таны боломж. Зогт Лилия гэж шивнэлээ.
Энэ үгийг сонсоод сэрсэн Лилия хаалгаа шалгахад нэрэл төгжөөгүй. Ингээд боломжийг ашиглан гяз шатаар уруудан байрнаас гарan гүөхва бичлэгийн эхэнд гарсан хэсэг одоо л харагдаж байна. Түүнийг гадаа сууж идэл уулан цагдаагийн машин эргэж нөгөө захирлын хэлсэн шиг цагдаа нарт баригчвал нутаг буцаач чинь гэж айсан Лилия тэднээс зүхтан гүйж эхэлнэ. Хаашаа гүйж байгаагаа мэдэхгүй ч гүйсээр нэг гүрэн дээр ирэх ба доогуур нь машинууд хурдлан давхилдцгаана. Доошоо харж хэсэг зогссноо шийдэмгийгээр гүүрний хашлахыг давах үеэр Володягийн сүнсч юм уу дүрсч гэх юм уу гарч ирснэ. Лилияг дахин бодож үзэх хэрэгтэй сануулж гүүрнээс буухыг гуйдаг. Гэвч нэгэн шийдсэн Лилия гүүрнээс өсөж орхино. Удалгүй түргэний тэрэг Лилияг авч явж байгаагаар харагдах ба энэ үед Лилия нүдэнэх үед түүний нүдэнд хоёр үзэгдэл харагдаг нь эхнийх нь тэд яг нутгаасаа явахын өмнө Андрейн санал татгалзаж байгаа харагддаг бол хоёр дахь нь Володятай хамт нөгөө хаягдсан байшингийнхаа дээр хоёулаа сахиусан тэнгэр болчихсон хөгжилдөн байх дүр зураг байлаа. Өөрөөр хэлбэл Лилия маань шархаад алгүйгээр нас барсан гэдгийг илтгэж байгаа юм шиг байна. Нас барахынхаа өмнө Андрейн санал татгалзах ёстой байсан гэдэг харуулсал нас барахын өмнө төрсөн юм шиг байна. Ингээд кино маань төгснө. Яг тэгээ та дэд энэ кино ямар хөө санагдав та? Би л хэдэн жилийн өмнө YouTube-ээс энэ киног олж үзчихсэн. Тэгээ тухайн үедээ үзчихэд вау ямар dark кино вэ гэж бодчихсон доо. Сэдвэн лав надад үнэхээр хүн санагдчихсан тухайн үедээ. Энэ киног үзсний дараа надад лав хэд хэдэн бодол төрсөн юу вэ гэхээр үнэхээр яг ээж нь Америк явж чадсан болов уу эсвэл яг Лили шиг өөрийнхөө найз залуу гэдээсэн залууд хууртаад бас хаанагтай очсон те хүний гарт орчихсон байж ах үедээ гэдэг бодол төрсөн. Ер нь ингээ харахаар ядуурлагтай улсад нэг иймэрхүү өсвөр насны охтууд хараа айлтгүй байдлаар бэлгийн мөчлөгт ордгийг айгүй энгийнээр харуулсан юм шиг санагдсан. Бас тэр Володя найзынх нь хэсгүүч гэсэн эвгүй байгаа үстэй тий. Аав ээж нь хайгардгүй, гэрээсээ хөөгчдөг, тэгээл энэ тэнд тоноглоо явж идэг. Манай улсад ч гэсэн 2000-ад оны их үед Монгол охид эмэгтэйчүүд яг энэ кинонд гардаг шиг гадаад улсад сайхан өндөр цалинтай ажил хийдгүүлнэ гэж хуурч авчиваад биеийг нь үнэлүүлж исэн хэрэг бол зөндөө гарч ирснийг зарим үзэгчид маань санаж л байгаа бах тий. За тэгээд ер нь таньдаг гүгдэлтгүй ер нь таны ойр орчимд хараа анилсалтай эрсдэл дунд байгаа өсвөр насны эсвэл бага насны хүүхдүүд байвал аль болох цагдаа нийгмийн халамж энэ төргээд холбогдох байгууллагууд нь мэдэгдэж байгаарай. Ингэснээр бид нар одоо маш олон хүүхдүүдийг муу мухай зүйлсээс аврахад нь тусалж чадна шүү залуусаа. За тэгээд бүгдд нь амжилт хүсье. Дараагийн кино талбараараа иргэн уулзцгаая. Тийм бас subscribe дараагүй үзэж байгаа бол subscribe дараад notification-ы хонхны төвчөн дээр дараад өгөөрэй. Ингэснээр та бүхэн маань дараагийн видеонуудыг маань цаг алдалгүй үзэх боломжтой шүү. За бүгдд нь баярлалаа. Баяр таа.